хуулийг дэмжиж байна. Тэгээ яг түрүүн бас нүлэн нарийсгаж асуусан ерөнхийдөө хувь санаачилж байгаа гүшүүдээс. Хамгийн гол нь энэ бид нар парк энэ үндэсний парк гэдэг нэр байгуулна гэдэг одоо жишээ нь хаан тэр паркуудаа байгуулахыг гэдэг бодхоос илүү энэ хууль өөрөө зохицуулахаас илүү тэр хаан тэр одоо парк тэр технологийн төв хаан үүс бий болохоор болцоотой тэр экосистем нь үүсэж байгаа юм бий болж байгаа гэдгийг одоо бид нар сайн мэдрэх хэрэгтэй байна. Бид нар өнөөдөр судалгаа мэд нарийн одоо мэдээл байхгүй. Жишээлбэл тэр оюудлогыг тойроод одоо ямар төрлийн одоо би жижиг бизнесүү дагаад ямар төрлийн үйлчлэгээ үзүүлээд үйлчлэгээгээ оюудлогоо зараад ингээд энэ тэнд ямар төрлийн одоо бизнесүүдийг очих юм бол татварын өнгөлөх юм ямар төрлийн одоо тэр татварын бус дэмжлэгийг үзүүлэх юм ямар одоо төрөөс үзүүлэх тэр одоо үзүүлж чадах тэр дэмжлэгүүд ерөөсө татвар дээр л байгаа шүү дээ. Энийг нь одоо бид нар яаж ямар ямар төрлийн бизнес хийж байгаа гэдэг өнөөдөр судалгаа байна уу байхгүй байна. За Эрдэнэтд одоо жишээ аваад яриад байгаа байхгүй. Тэр Эрдэнэтд одоо энэ зис энэ катодын зис гарснаас хойш үл энийг чинь байгаа өчнөө юм хөгжиж байгаа. Тэгэхээр тэр төрлийн бизнесүүдэд бид нар дэмжлэг үзүүлэх, татвараар дэмжих, татварын бодлогоор дэмжих. Ийм л юм бас харж энэ хууль маань өөрөө тэрнийг зохицуулсан уян хатан. Ийм л одоо хууль гарах ёстой гэж хараад байгаа юм. Тэгээд одоо нэг жишээ яриад байгаа юм л да манай дэмжиж байгаа одоо энэ төс санаачсан гүшүүд рүү ярьлаа зарим гүшүүд ярьлаа Вьетнамын жишээг ярьж гээд их амжилттай болсон гэд сайн жишээ. Гэхдээ энэ нэг төрлийн одоо ямар нэг төрлийн хууль гаргаад одоо яг л адил төрлийн энэ төсөл энэ үйлдвэр технологийн парк эхлэхэд Вьетнамчууд, Монголчууд, за Германууд ингээ гурван төрөл яг адилхан адилхан төслийг адилхан хөрөнгө оруулалт хийгээд эхлэхэд бол гурван өөр дүнл гарна шүү. Энэ нь ерөөсөө юу байгаа юм нөгөө л хариуцлагагүй үйл ястай эдэлтгүй авилах хэлэхгүйтэй холбоотой учраас бол ингээл гурван өөр дүн гарна. Вьетнамд хөрөнгө оруулсан гадны хөрөнгө оруулагчдын ярьж исэн одоо вьетнамчуудыг одоо вьетнамд ялангуяа төрийн албан хаагчдын тэр ёс суртахууныг магтаж тэр хувийн эрх шиг ашиг сонирхол гэдэг имийг хойш нь тавьсан тэр нийтийн эрх ашиг улс орны эрх шиг өмнөө тавьсан тэр ёс суртахуунтай байдлыг одоо магтсан магтаж ярьсан хөрөнгө оруулагчдын ярилцлага зөндөл байсан шүү дээ энэ тэнд. Гэхдээ тэр вьетнамуудаа амжилт гарч байгаа нь бол тэнд л байгаа байхгүй юу? Тэрнээс тэр нэг хувилных нарийн сайн дэч биш. Тэр технологийн парк эсвэл очиргүй зөв одоо тэр бараа бүтээгдэхүүн зөв үйлдвэрлэл зөв одоо бид нар технологио сонгоод ажилласан вьетнамууд илүү сонгоцсон доч биш. Ерөөсөө л тэнд хандж байгаа хандлага тэрний хийж гүйцэтгэхдээ бидний хийх цаана тэр хувийн эрх ашигтай холилдож өвж байгаа юм уу? Хувьсгалын юм хийж байгаа юм уу? Энд л яаж чанж байгаагаас шалтгаалж үр дүн гэж 3-4 янз гарч байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар тэр нэг одоо нэг учиргүй нарийн мундаг одоо сайн боловсруулсан хуйлтэй байгаад за тэгээ тэр учиргүй бид нар ухаантай уулсууд сууж энд тэр юу хийхин оновчтой зааж өгөөд яаж хийхин зааж өгөөд хаана хүртэл борлуулахын зааж өгөөд ингээд гайхамшигтай илүү амжилттай энэ төсөл явчихна гэж бодохгүй байна. Тэгэхээр бидний одоо болгоомжлоод байгаа тэр инкуир гүшүүний хилээд болгоомжлоод байгаа бол үнэн шүү дээ. Одоо тэгэхээр эхнээсээ ингээд баахан хөл гараад байдаг үр дүн гарахгүй болохоор чинь хөрөнгө оруулагчд хүртэл одоо ямар ч хариу үйлдэл байхгүй. Гэвч ямар хөл монголчууд хөл гаргаж ил байдаг. Тэгэд үрдэн байхгүйгээд хэрэв өнөөдөр хариуцлагатай хуулиа гаргаад гаргасан хуулиа араасаа хэрэгжүүлээ тэрнийг нэг эцсийн үр дүнгийн бид нар үзээд ингээд гаргадаг бол энэ хөрөнгө оруулагчдгүй хариуцлагатай нэг хууль гаргуул ер нь сэрцгэл харна шүү дээ. Өнөөдөр бид нар энэ хуулийг гаргалаа гадны хөрөнгө оруулагч нааш анхаарлаа бод хандах нь юу л явах вэ? Тэгээд энэ цааш дээр ажлын хэсэг дээр бид нар энийг анхаарч хуулиа сайн одоо үн хатан бием цогцох шүний ярьж байгаа шиг одоо үн хатан энэ одоо хувийн хөрөнгө оруулагчдыг энэ гадаадын хөрөнгө оруулагчдыг энэ ажиллах болцоог нь бүрэн хангасан. Дээрэс нь одоо тэр инх бол гүшүүний хэлээд байгаа тэр хувийн өмч тэр хөрөнгө оруулагчдын өмч ороод ирсэн байхад нь оруулж яваал тас гэж хаагаал тэгэл араас нь залгаал өөр юм ярэл ингээл энэ бүдүүлэг ийм үйл гаргадаг инээ зогсох хэвээр.
За, Батман Эмбогийн бат эрдэнэ гэж юм. Тэгэхээр энэ хил зүйлгээр бол үйлдвэр